Сайн байцгаана уу үзэгчдээ. Өнөөдрийнх бичлэгэнд тавтай морил. Тэгээд ямар ч эдитгүй бичлэг байгаа шүү. Тэгээд би хичээл явах гээд байгаа болохоор шүү. Тэгээд хичээлхэн боромтой яаж бором гэнэ би ямар хувцастай шүү танилцуулъя. Би ингээд саяхан ингээд дэлгүүр орсон бохгүй юу. Тэгээ аймар олон ийм авчаа хямдарсан байсан. Тэгээд ямар ямар авчаар авснаа ингээ харуулъя за юу. Тийм хар тонд хийсэн байгаа. Тэгээ би нэгийг зүүцэн байна. Энэ аймар алдартай авчаар байсан штэ. Тэр Би авчаар нэ шүү. Дахиад хийж чадахгүй. Чадна л даа. Тэгтэл яг. Эхний авчаар бол ийм авчаар ийм энтэй адилхан. Тэгээд энэ улбар шар өнгөтэй. Би энд аймар таалагдж байгаа юм даа. Тэгээ би энэ бүр 10-аас 10 өгнө. Энд ч гэсэн 10-аас 10 өгнө. Эхний авчаар бол энэ юм байна. Хоёр дахь нь энэ шүү. Тэгээд дараагийн авчаар бол энэ байна. Гоё баан гэхдээ аймар хөөрхөн. Ямар ч илүү дутуугүй. Гэхдээ яг уу энийг би нэг зүүдгүй юм за юу. Энэ хоёрыг л аймар зүүдэг. Тийм. Ийм хурдан ингэчдэг. Тэгээд уул нь дахиад нэг юм авчаар байгаа байхгүй юу? Нааш тэр хавчаарын нөгөө нэг манай ээж өөрөө зүг авцсан. Эрвээхэйт авчаар байсан. Тэгээд одоохондоо бол байхгүй. Тэгээд энэ авчаар бол яг уу нэг төрлөөд авах авчаар бол биш. Адилхан авчаар энэ. Энэ ингэсэн байхгүй юу? Энэ гурав ингээ яг нэг хос юм уяанаас ингээ зүүгдсэн. Зүүгдсэн хамт хийсэн. Тэгээ энэ гурав ингээ хос байхгүй юу, аймар хөөрхөн юм жижиг юм. Тэгээ би нэг дараа нь ингэж өгч байгаа. Тэгээд өөр гэх юм бол би хонхны баяртаа нэг ийм одоо би хонхны баяр хийх байхгүй. Тийм болохоор энийг ингээ сайхан гоё ингэж жагаад ингээ гоё хонь ингээд чинь гэсэн үг. Гоё бас тийм. Энийг жоохон ингэхгүй би сая ингээ жоохон хүчилгээ хийсэн байна. Тэс аймар салхитай байна. Тэгээд жоохон гоцсон болохоор. Тэгээд жоохон кейс хийтэй. Кейс хийтэй. Тэгээд энэ аймар таалагдж байгаа. Энэ тэгээд эднар энэ аймар таалагдж байгаа. Бас энэ. Тэгээ энэ ч гэсэн таалагдана таалагдана. Хаа ингээд одоо энэ чинь болохоор жижигхэн би иймэрхүү ус авдаг байхгүй. Харин энийг чинь болохоор ингээд үсээ ингэж байгаад ингээд дээшээ зэмлэхдээ аймар юм том юутай болохоор бас гоё. Just like. Тэгээ саяхан ийм соруул авсан. Ингээд зүүчдэг. Тэгээ аймар тэнэг хамартай сахалтай ингээд гээд уцсан. Тэгээ би оноо өгчих үү хэрэг байсан бол эндээс бол угаасаа би 10-аас 10, энэ ч гэсэн 10-аас 10, энэ ч гэсэн. Тэгээд энд бол дахиад 10-аас 10. Угаасаа аймар одоо 10-аас 10. Энд бол 10-аас 9.7 аймар ондоо тавина. Тэгээд өөр гэх юм бол энэ ч яг хавчаад хамаагүй л л та. Зүгээр нэг би нэг хураанытай эндээ авсан зүйл танилцуулж. Аймар сайн халан за юу. Аймар гоё халдаг. Аймар таалагдчих байгаа бас. Тэгээд би саяхан нөгөө таблет авсан байсан. Тэгээд бол бичлэг хийсэн юм би. Тэгээд тавьсан шүү дээ. Тэгээд таван үзсэн байсан. Тэгэхдээ яг устгацсан за юу. Аймар юм сонин бичлэг болсон. Бас ийм баатагтай юм чернилэн ягаан өнгөтэй юм малгай авсан. Одоо өмчлөхгүй би нөгөө үсээ ингээд авчицсан. Тэгээд иймэрхүү л байна даа. Тэгээд дахиад олон зөндөө бичлэг үзэхийг хүсвэл лайк болон subscribe дараарай..